10 дугаар өрөө үзүүлж байна. Агуулгын дотор хэдхэн секунд үргэлжилсэн нам хүн байдал хэн бүхний доторх айцыг улам тодруулж өгч байлаа. Модон тагны цаанаас ямар ч чимээ сонсогдсонгүй. Батуугийн хоолойч мөн адил. Дөөний сүүлчийн үгэл дөрүүлэнгийнхэн толгой дэргэлдэнэ. Ээжийнхэн эхлүүлснийг дуусгаарай. Одгоо газар ширтсэн хэвээр хоёр гараараа үсээ хатгав. Дөөний мөр үл ялэгч чирч байлаа. Өдөө хүртэл бусдыгаа зэрэгжүүлж айцаа тоглоомоор дарж ирсэн одгоо анх удаа бүр нурж унтарчээ. Би буцаад орно. Дөөний хоолой сөнг ядрангуй сонсогдов. Долгион тэр дээрөө үгүй одоо нэгэн дөрөөцсөн. Энд чи бортой биш. Гэхэд одгоо тэр ганцаараа үлдчихсэн байна. Батуу көөрөө биднийг явуулсан шүү дээ. Би найз орхиод явж чадахгүй. Гэж хэлээд одко босох гэж угсгийхэд намун мөрнөөс нь дадан зогсоолоо. Чи буцвал Батуугийн хийсэн бүх зүйл утгагүй болно. Одко намун руу ууртай эргэж харав. Чи яаж ингэж тайван байж чаддаг байна? Гэхэд намун хэсэг дуугүй болов. Дөөний нүд улаасан байлаа. Би тайван биш байна. Үүнийг хэлэхэд хоолой нь үл ялэгж ирсэн чи тэр нүлэмсээ гаргасангүй. Заяа буланд суусан ч ихтэй. Тэр Ахмед байгаа болов уу? Гэж арай хин асуув. Хэн ч хариулсангүй. Агуулгын хүүтэн агаар улам давждуу санагдана. Дээвэр дээр хаа нэгтээ салхи шүрх мэд сул чимээ гарч байсан ч энэ газрын нам хүм түүнээс хавгүй хүнд байлаа. Дөлгөөн эцэст нь хан налан суулаа. Камер нь одоо хүртэл бичиж байв. Улаан жижиг гэрэл тасралтгүй анивчиж. Яг л энэ бүхнийг хэн нэгэнд үлдээх ёстой мэд зүтгэнэ. Тэр камер унтраах гэж оролцсон ч болчихов. Ягаад ч юм энэ бичлэг үлдэх ёстой санагдсан юм. Намун агуулгын болон гэрлээр ажиллаж байснаа. Гарц энэ хавьд байгаа. Гэхэд одко бухимдсан хэвээрээ. Бид үнэхээр зүгээр гараад явчих байгаа юм уу? Намун түүн рүү эргэж хараад үгүй хэмээн нилээд шийдэмгий хэллээ. Тэгээд бид эхлээд амьд үлдэнэ. Дараа нь буцаж ирнэ. Гэхэд одко юм хэлэх гэсэн чи дуу гарсангүй. Өчир нь тэр ч бас ойлгож байлаа. Тэд одоо шууд буцаж очивол газар доорох тэр хонголд төөрнө. Тэр үгэн тэднээс давуу. Энэ газрыг бүхэлд нь мэддэг. Харин Батууг тэр зориуд үлдсэн. Хугацаа очих гэж. Заяа хан налан сууж байснаа гэнэтэй. Намна ээж чинь үнэхээр эндээс гарч чадсан болов? Намун хэсэг чимээгүй болов. Энэ асуултыг тэр өөрөөсөө саяхан асал асууж эхэлсэн. Ээж нь энэ газрын тухай яагаад ч юм хизээч ярьдаггүй байсан бол яагаад ч болгон хар дарж сэрдэг байсан. Яагаад намууныг багуухад хэрвээ хэн нэгэн чамайг нэрээр чин дуудаад байвал эргэж бедгий хар гэж хэлдэг байсан бол тэр үедээ намун зүгээр л ээжигээ аймхаа хүн гэж боддог байжээ. Харин одоо тэр хайдсан их үүсвэрийг нь харчихсан. Дөлгөөн босож агуулгын цаад болон руу алхлаа. Тэнд хуучин төмөр тавирууд нурж унсан байв. Зарим дээр нь ялзарсан лааз, хүүхдийн хуучин аяга, эвдэрхий чийдэн хөглөрнө. Гэвч нэг зүйл түүний анхаарлыг татав. Ханын доод хэсэгт маш бүдэгхэн сум зурсан байлаа. Гал тогоо. Дөлгөөн "Хөөе, манайха нааширта." Босдон дөгж очив. Сум ханны цаа тал руу заасан байх бөгөөд яг хажууд нь бас нэг үг байлаа. Гарц. Одко гэрлээ ойртолов. Бичгийг будгаар биш. Утга шиг хурц зүйлээр хан дээр сэлжээ. Заяа энийг хэн бичсэн бол? Намун хананд хуруугаараа хурж үзээд ээж байж магадгүй. Өрөөндөө дахин нам гүн болов. Одко чи яаж мэдж байгаа юм? Мэдэхгүй. Зүгээр л тэр үгээ дуусгасангүй. Гэвч дотроос нь нэг л зүйл бат итгэлтэй хэлээд байлаа. Ээж нь энд байсан. Энэ газраар явсан. Энэ хананд хүрсэн. Магадгүй яг энэ агуулгад нуугдж байсан ч байж болно. Дөлгөөн нурсан тавиурыг дүлхэхэд араас нь нарийн төмөр хаалга гарч ирэв. Хаалга бараг хантайгаа нээлж гисэн мэт харагдах тул анзаарахад хэцүү байжээ. Одко
Навш. Бид өмнө үүнийг хараагүй юу? Гэхэд Дөлгөөн тоосонд дарагдсан байсан байна. Хаалганы бариулыг татаж үзэхэд эхэндээ хөдөлсөнгүй. Батууг байсан бол хүчээр онгойлгочих байсныг бүгд зэрэг бодсон ч хинч хэлсэнгүй. Одко хоёр гараараа татж Дөлгөөн мөрөөрөө дүүлэхв. Эцэст нь хаалгад ажигнан онгойж цаанаас нь хүйтэн агаар үлээв. Нарийн хонгил доош биш. Харин хажуу тийш үргэлжилсэн урд цементэн коридор. Хааны зарим хэсэгт хуучин гэрлийн сүр үлдсэн ч бүгд унтарчээ. Зөвхөн тэдний гар утасны гэрлэл харанхуу гисэн чинь. Одко хамгийн дөрөнд алхав. Энэ удаа хинч түүнийг зогсоосонгүй. Түүний доторх айдас одоо уур болж хувирсан байлаа. Тэд хонглоор айжуухан урагшааллаа. Алгах бүрт гудлын чимээ ханаар цуурайтаж, араас нь хэн нэгэн дагаж яваа мэт мэдрэмж төрүүлнэ. Хэдэн минут алхсны дараа хонгил хоёр салаалав. Нэг нь дээш өссөн, нэг нь дээш өгссөн шаттай. Нөгөө нь улам харанхуур үргэлжилжээ. Дөлгөөн алгаар нь явах. Намуун хариулж амжаагүй байтал зүүн талын харанхуй хонглоос хүүхдийн хоолой сонсогдов. Энд Заяа огцом зогсов. Та нар сонссноо? Одко шууд тэр зүг рүү ирлээд усгав. Хоосон. Гэхдээ хэдхэн секундын дараа жижигхэн сүйдэр булан эргэн гүүх шиг болов. Намуун энэ Эрдэнэ байна хэмээн таних шиг болов. Одко чи итгэлтэй байна уу? Тэр биднийг чиглүүлж байна. Одко үйл ялэг эргэлцсэн ч эцэст нь за тэгвэл явъя. Дэд харанхуй хонгол руу ирэглээ. Урагшлах тусам агаар улам хүүтэрж эхлэв. Ханын цемент чээгэн дидэгдэн зарим хэсгээрээ ботарч унжээ. Гэтэл Дөлгөөн гэнт зогсон. Байж энийг хартаа. Тэр гэрлийн ханд тусгалаа. Тэнд олон жижиг гарын мөр байв. Нэг биш нилээд хэдэн гарын мөр. Яг хүүхдүүд нойтон гараараа ханд хүрсэн мэт. Заяа нүдэндээ тэгсэнгүй. Бурхан минь. Намуун мөрнүүдийг хараад тэд энүүгээр явдаг байсан баг. Одко явдаг байсан гэж юу гэсэн үг вэ? Тэр хүн хүүхдүүдийг энэ хонглоор авч ордог байсан гэсэн үг. Одко шүдээ зүүн хараал хэлв. Тэр өвгнийг одоо үзий ятгаас чөлөө зүйл мэдэрч байлаа. Энэ газар бүхэлдээ өвчтөй санагдана. Эдэн 10 хүүхдийн айдас орилох чимээ зөвхөрөл энэ ханд шингэчихсэн мэт. Гэнэт Дөлгөөний камер өөрөө асав. Тэр зочин дэлгэц рүү хартал дүрс жирэлзэж байснаа айжмаар тогтов. Камерын дэлгэц дээр хонглын үзүүрт нэг хүүхэд зогсож байлаа. Эрдэнэ. Гэвч бодит байдал дээр юу ч харагдсангүй. Эрдэнэ дэлгэцэн дээр гараараа баруун тийш цаав. Дараа нь дүрс сарнин алга болов. Одко хөөе на камер чинь гэхэд Дөлгөөн хөөе би юу ч хийгээгүй. Намуун тэр биднийг зөв газар түргэж байна. Дэд баруун тийш ирэхэд хонгол төгсөж төмөр хаалганы өмнө ирэв. Хаалганы дээр хуучин пайз үлджээ. Гал тогоо ажилтны хэсэг. Ажилтны хэсэг гинүү. Намуун айжуухан тэр энд амьдардаг байсан юм шиг байна. Гэхэд хинч дуугарсангүй. Энэ бодол аимшигтай байлаа. Тэр хүн олон жилийн турш энэ газарт ганцаараа байсан. Гэхдээ үнэхээр ганцаараа байсан гэж юу? Эсвэл хүүхдүүдийн сүнстэй хамт амьдэрсэн юм болов уу? Одко хаалгыг түлхэхэд онгоосонгүй. Дөлгөөн гэрлээ тусгаж үзээд энэ дотор талаасаа төгжөөтэй байна. Яг тэр мөчөд хаалганы цаанаас маш сулхан юм чирэх чимээ сонсогдов. Бүгд хөшчөв. Чимээ удаанаар ойрцоор тэгээд зогсов. Намун барыг амсгалахгүй байлаа. Хаалганы нөгөө талд хэн нэгэн байгаа нэлт. Одко модо чангатгав. Энэ тэр мөн үү? Хариу байсангүй. Хэдэн секунд өнгөрөв. Тэгтэл хаалганы доогоор маш удаанаар цус урсаж эхлэхэд Заяа амаа тарлаа. Дөлгөөнч айсандаа ухрав. Одко хаалга руу дайрах гэж байсан чи намун түүнийг хүчтэй татаж зогсов. Болохгүй. Хэтэрхий аюултай. Бас эрт байна. Гэхэд Одко "Наа чинь хин нэгэн байна штэ. Энэ бол өрх. Батууг байвал яах юм?" Энэгийг сонсоод намууны царай өөрчлөгдөв. Тэрч бас үүнээс айж байла. Хэрвээ үнэхээр Батууг байвал, хэрвээ тэр тусламж хэрэгтэй байвал, гэвч Эрдэнэ хэлсэн үг санаанд оров. Тэр та нарыг уурлуулах гэж байна гэж. Намуун шүдээ зүүн
Энэ газар бидний хайдас гимшлиг ашиглаж байна. Тэглээч Батук одоо аль хэдийн гээд үгээ дуусгасангүй. Одко бухимдан хан зөхөв. Тэгтэл хаалганы цаанаас сөнг хоолой сонсогдов. Намун гэх энэ үг сонсоод намууны бүх бие хөшчөв. Энэ удаа өвгний хоолой байлаа. Чи үнэхээр ээжгээ юм аа. Одко хаалга руу ухсгив. Хөөе навшоо, гараа дээр навшмын. Нөгөө талд энэ их чимээ сонсогдов. Намуухан гэхдээ хүнийг гэхэд хэтэрхий хоосон инээд. Тэр бас хүүхдүүдийг аварна гэж боддог байсан. Намун үүнийг сонсоод юу ч хэлж чадсангүй. Чиний ээж намайг зогсоож чадна гэж бодсон. Гэх мэтээр яриагаа үргэлжлүүлэхэд Дөлгөөн чи юу бодоод байгааг бид мэднэ гэж чангаар хэлв. Өвгөн хэсэг чимээгүй болов. Дараа нь та нар юу ч мэдэхгүй. Хоолой нь энэ удаа илүү ойрхон сонсогдов. Яг хаалганы цаанаас. Энэ газар намайг явуулдаггүй. Гэхэд намун чи өөрөө явахыг хүсдэг юм шүү. Үгүй. Түүний хоолой анх удаа сул дорой сонсогдов. Тэд намайг явуулдаггүй гэж сэтгэл сэрдэхэд л хэлхэн тэр. Өрөөнд хүүтэн нам гүм тархав. Заяа хин гэсэн ч хариу ирсэнгүй. Гэвч тэр мөчөд хонголын цаанаас олон хүүхдийн шивнэ зэрэг сонсогдлоо. Маш сулхан гэхдээ олон битгийнэ. Битгий. Тэр худлаа ярддаг. Тэр худлаа ярддаг. Гэх мэт шивнэнүүд маш тод сонсогдож эхлэхэд Одко айжуухан хаалганаас ухрав. Хүүхдүүд тэднийг хамгаалах гэж оролдож байлаа. Тэр үед Дөлгөөн Кенет камерынхаа дэлгэц рүү ширтээд "Оо, навш!" Дэлгэцэн дээр хаалганы цаана байсан дүрс айжуухан ойртож байв. Гэвч хамгийн аимшигтай нь тэр хүүхэн ганцаараа байгаагүй. Түүний ард харанхууд өөр олон дүрс зогсож байлаа. Жижигхэн хүүхдүүд гэхдээ тэд хөдөлсөнгүй. Зүгээр л өвгний ард игнэн зогсоод толгоогоо доош унж үлжээ. Намун дэлгэц рүү ширтсэн чихтэй "Тэднийг хартаа." Одко "Тэр тэднийг хорчихсан юм шүү." Гэтэл камерын дүрс гинэд ойртож нэг хүүхдийн царай ойртов. Эрдэнэ. Яхарахгүй тэр мөн байлаа. Тэр толгоогоо өргөн намун руу харав. Тэгээд уруулаа хөдөлгөв. "Доош хар." Гэгшиг болоход намун зөнгөөр газар руу гэрлээ тусглаа. Хаалганы доогоор гарч байсан цус одоо алга болсон байв. Оронд нь улаан будгаар бичсэн үг гарч иржээ. Тэр худлаа ярьж байна. Одко "Юу вэ? Энэ юу гэсэн үг вэ?" Тэгтэл хаалганы цаанаас өвгний хоолой сөнг дахин сонсогдов. Энэ удаа ууртай "Та нар тэднийг сонсож болохгүй." Хаалга гинэд хүчтэй дэргэв. Бүгд нэлээд айсан ил дулж бөөгнөр зогсов. Дараагийн цохилт өмнөхөөсөө хүчтэй байлаа. Төмөр хаалга бүхэлдээ савж эхлэв. Одко "Хөөе, тэр гарч ирэх гэж байна." Дөлгөөн "Гүүгэр, аль гүүгэр, бид зогсоод байж болохгүй." Гэхэд тэд эргэж хонглоор ухсхингүүлээ. Араас нь төмөр хаалга тасхийн нээгдэх чимээ сонсогдов. Хинч эргэж харсангүй. Гэвч намун сүүлд нэг зүйл сонсов. Хүүхдийн хоолой "Хартлаа. Тэр ууралсан. Тэр одоо зогсохгүй." Дэд харанхуй хонглоор амьсгаадан гүйсээр салаа зам дээр ирлээ. Гэвч саяхны хонгол өөрчлөгдсөн байв. Шат байсан газар одоо хан улжээ. Одко амьсгаадан "Гүй юу вэ? Энэ юу болоод байна?" Гэхэд Дөлгөөн Бид төрчлөө." Тэр мөчөд араас нь удаан алхах чимээ сонсогдсон дасралтгүй ойрцоор. Намун хан түшин зогсноо маш сулхан "Тэр бидэнтэй тоглож байна." Хонголын үзүүрийн харанхуй дундаас айжуухан нэг дүр гарч ирэв. Өндөр, туранхай, баруун хөлөө чирсэн хэвээр. Яг л өнөөх навш мөн гэдг нь хэлд. Гартаа урт төмөр барьсан ажээ. Энэ удаа тэд түүний царайг арай ядан тодгарлаа. Хөгширсэн, гүн сэрвтэй. Гэхдээ нүд нь ерөөсөө хүнийх биш юм шиг харагдах нь тэр.